энийг зөвхөн тодруулга авахгүй юм а түрүү зөрүүтэй мэдээлүүд яваад байгаа учраас нөгөө биднэрт өчтөр өгсөн 8 сарын 19-нд өгсөн төсвийн тодтоглын төслийн танилцуулгыг хараа сууж байгаа байхгүй. Тэгээд энэ дээр болохоор уул нь тэр 126 тэрбум төгрөгийг тодорхойл бичсэн байна л да. Шинэ хошуу хөлгөөний зээлийн хүүгийн татаас 46.7 тэрбум төгрөгийг шинээр тусгасан гэд оролцсон байгаа. Тэгэхээр энэ одоо зөрүүтэй мэдээлэл юм уу? Инээс хойш сая өөрчлөгдсөн мэдээллийг сайд маань ярьчихв. Эн дээр хариултахгүй. Өдөрч хэнсэд хариулъя. Дараа нь сангийн амны хариулах юм уу? За. Энэ таны хэлсэн саяны тоо бол энэ хоршооны гишүүн малчин болгох хөрөнгө оруулалтын зээлийн хүүгийн татаасыг цагаан алт хөтөлбөрийн 23.52-ийн хооронд нийлүүлээд тавьсан байлээ. А сая одоо бол би танд яриад байгаа задлсан гурван гол тодтгол дээр гурван гол зардал байгаа. Малчтын зээлийн хойшлуулалт 77.3, хоршооны гишүүн малчинд болгосон хүүгийн зээлийн хүүгийн татаас 25.9, цагаан алт хөтөлбөр хүүгийн татаас 23.5 гэсэн юм гурван нийлээд 126.7. Гэсэн. Одоо манай тэрэгчгэн энэ цагаан алт хөтөлбөрийн 23.5 тэрбумын татаас бүхий 300 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтын болон эргэлтийн зээл, арьшир, ноос, ноолуурын салбарт олгогдно. Энэ ондоо. А үндсэндээ хоршоо гэд үндсэндээ гараад дуусчихж байна. Малчны зээлийн хойшлол асуудал үндсэндээ ингээд зохицуул дуусчихж байгаа. Энэ хоёр. За. Энэ нэг хоёр асуулт асууя гэж бодож байна.